За тэгэхээр хай. За өнөөдөр би тэгэхээр юу ярихаар бэлдсэн бэ гэхээр одоо энэ бидний одоо энэ өөрчлөгдөж байгаа энэ үе буюу 11-ээс 1-р курс за 2-р курс хүртэл бид нарт тохиолдож болох сэтгэл зүйн өөрчлөлтүүд болон сэтгэл зүйн уналтын талаар ярих байгаа. За тэгээд би дандаа өөрийнхөө туршлага дээрээс үндэслээд энийг ярих учраас би өөрийнхөө талаар нэлээх ярина гэсэн үг байна. Ярина гэсэн үг ээ. За тэгэхээр эхнийх нь болохоор за 11 12 дугаар ангиас яг юу ойлгосон бэ? Ангийнхнаасаа бас юу ойлгосон бэ? За би бол 10 дугаар ангидаа хим биологи явдаг гэсэн. Тэгээд 11 дугаар ангидаа нийгмээр яваад тэгээд тэр хугацаанд бас айгүйх одоо өөрийгөө одоо олоогүй гайхдаг байсан. Одоо энэ мэрэгчлэр явах нь зөв үү? Энэ мэрэгчлэр цаашаа яваад би ингээд амжилтанд хүрч чадах уу? Би энэ мэрэгчлээ үнэхээр дуртай байх уу? Энэ мэрэгчлэрээ үнэхээр хоолоолоод чадах уу гэж айгүйх боддог ус. Гэхдээ ингээд мэрэгчлээ солиод ингээд явсны дараа би ингээд 12-оор зүсгийн алдаад ингээд ойлгосон л доо. Энэ мэдрэмжүүд байж иж хүн өөрчлөгддөг юм байна. Энэ мэдрэмжүүд байж иж хүүхдүүд мэрэгчлээ ер нь бол зөв сонгох юм байна гэдгийг ойлгож байгаа байхгүй юу? Гэхдээ би бас мэрэгчлээ одоо бодоход зөв сонгосон байна. За тэгээд би ингээ 12 дугаар ангид орлоо. 11 дугаар ангид аягүй хичээлээ төгс. Тэгээд 12 дугаар ангид орлоо. Тэгсэн чинь би ингээ хичээлээ хийхэ болцсон. Тэгээд ангийнхантайгаа мазраад назгаараад ингээд аягүй их цагийг тэр эдтэй өнгөрөөгөөд ингээ саад маатан цугаад гэдэг ингээд 10 жилийн ангийнх яг юу идэв тэр бүхнийг хийгээд ингээ явж байгаа байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь би ихтэй бага нь. Яг бодож ирсноосоо бага нь авсан. Тэгээд тэрнээс л амар гутарж исэн. Тэрнээс юу гэж өгнөх вэ гэхээр чи ингээ ангийнхантайгаа уулзаад ангийнхантайгаа гоё community үүсгээд гоё байж болно. Гэхдээ хичээлээ хайж болохгүй. За яг бүр яг тэрнээс болоод би ээж тэр бага нь авсан уу гэвэл үгүй л дээ. Гэхдээ ер нь бол хичээлээ хайж болохгүй гэдгийг л ойлгосон байхгүй юу? Тэгээд хичээлээ их зөв арга барилаа олох хэрэгтэй гэдгийг ойлгосон. За тэгээд яшин дараах сэтгэл зүй маань маш хүнд байсан. Би ингээ өссөн байгаа авч чадаагүй. Гэхдээ бол тодорхой хэмжээнд өндрөө нь авсан. Тэгээд өссөн сургуулаа бол авч чадсан боловч надад бас л хэцүү байсан. Тэгээд би авъя гэж бодчихсон тэтгэлгээ авч чадаагүй учраас надад амар хэцүү байсан. За тэгээ явж ийлаа. Тэгээд би тэр гутралаас болоод зунжаага ажил хийсэн. За яг тэр ажил хийх нь гоё хийсэн. Тэр гутрах нь надад амар удаан хугацаагаар нөлөөлөөгүй байсан бол тэрхүү хугацаанд нөлөөлөд болцсон байсан бол болох байсан. За тэгээд тийм гутралтайгаа 1-р курст орвоо. Тэгээд 1-р курст ороод ингээд хүн амьтантай уулзаж шинэ хүмүүстэй уулзаад айгу гоё байгаа хэрнээ би ингээд дотор байранд орсон. Тэгээд дээрэс нь гэрээсээ хол байгаа. Тэгээд хүмүүсийн ашиг олох надад амар хэцүү байсан. Тэгээд хичээл бас амар хүндээсэн. Зарим нэг хичээлүүд англи дээр ордог гэсэн. Тэгээд манай хичээл англи дээр зарим одоо юу гэмээр 10 жилийн сургалтын системд англи хэлийг тийм өндрөөр авч үнэлдэггүй байсан учраас би ингээ англи гүгээсээ болоод амар хэцүү байсан. За тэгээд би англи хэлийг аягүй сурсан. Үгүй сурах гэж оролцсон. За тэгээд хичээл ном 1-р курст бол хичээл ном ойлгохгүй, хичээл номны бүтц тэр юу л явцсан юусоо ойлгохгүй удах бол байх ёстой. Үгүй байдаг зүйл. Тэгээд тэрийг амар хурдан даван туулах хэрэгтэй. Энэний талаар зөвлөгөө өгсөн зөндөө хүмүүс байдаг. Тийм болохоор тэднийг үзнэ үз. Тэгээд хурдан даван туулах хэрэгтэй. Тэгээд дэрсэн тэр яшин сэтгэл зүгээ бас хурдан даван туулах ёстой байсан байлаа. За тэгээд ингэж явжсэн чинь би салсан. Тий. Тэгээд салтын сэтгэл зүй бол надад маш хүн дээр нөлөөлсөн. Тэр хүн дээр нөлөөлсөн нөлөө маань ингээд бараг семестр үргэлжилсэн. За ингээд би 2 семестр турш ингээд уналттай явлаа штэ. Тэгээ одоо ингээд сая 100 ингээд бодлоо. Би ингээл амар уналттай явлаа, ингээд амар хэцүү байлаа, сэтгэл зүй одоо тэр хамгийн байж болох хамгийн доод түвшинд очлоо burn out хийлээ, тийм үү? Бүхэн тохиолдож болох асуудлууд. За тэгсэн чинь би ингээд эргээд ингээд зургнуудаа гүйлгэж үзлээ, эргээд ингээд амьдралаа ингээд эргцүүлж үзвэ. 1-2 курсынхаа 12-1-ийнхаа. Тэгээд тэгсэн чинь би ингээд дандаа гоё дурсамжуудыг л харж байгаа. Би ингээд дандаа гоё байсан. Ер нь бол бүхэл дурсамжууд маань гоё юм шиг санагдаж байгаа байхгүй юу? Тэр салаад уйлсан, тэр одоо тэр хэцүү байсан, эргээд байрандаа байхад ингээд
октодтой ингээд байх ингээд надад хэцүү байсан юм шиг боловч одоо л ингээд эргээд харахад ямар гоё юм бэ, ямар хөөрхөн юм бэ гэж бодож байгаа байхгүй. Тийм болохоор энэний дүгнэлт нь юу вэ гэхээр за хүн болгон burnout хийдэг. Энэ burnout-ын талаар дараа нь дахиад тайлбарлана. Тэнгүүд хүнд хэцүү санагдах үед бид тэр үедээ дааж давшгүй санагддаг боловч эргээд харахад дандаа дурсамж болон сайхан зүйл нь сэтгэл үлдсэн байдаг. Одоо ингээ харахад та нар ингээд буцаад ингээ эргээд харахад өсвөр насны сэтгэл зүй гэж эргээд харахад ингээ найзууд нэг тийм амар хүн санагдахгүй бастай. Тэнгүүтээ ингээд найзуудтайгаа өнгөрөөсөн дурсамж аав ээжтэйгээ хэрхэн татнасан гээл тэгэл тиймэрхүү юмудаа бодохоор энэ үед гоё байсан юм байна гэж боддог. Эргээд энэ үе дурсдаг, сандаг, ностальжик мэдрэмж байнга төрдөг. Тийм болохоор эндээс дахиад юу гэх гээд байгаа вэ гэхээр хүн ямар ч зүйлийг ингээд туулж авахтаа хэцүү юм шиг санагддаг боловч ингээд дараа нь бодоход эргээ сайхан байдаг юм чинь одоо байхдаа би хангалттай хэмжээгээр жээж болно, хангалттай хэмжээгээр өөрийгөө зовоож ядрааж одоо тэр өлсгөж одоо өөр юу гэдэг чинь те болно. Гутарж болно. Гэтэ дараа нь харахад тийм гоё учраас гутраад зогсох хэрэггүй. Зогсохгүйгээр зүгээр л үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгээ би ингээ бодоод байхад миний хамгийн одоо тэр хийж бүтээсэн зүйл ихтэй үе бол ерөөсөө л юу байгаа юм л та. Тэр burnout хийсэн буюу тэр сэтгэл готрол уналтанд орсон үе байгаа юм. Ер нь бас 10 жилдээ бас бай тийм яг өсвөр наснда тийм айгүй уналтанд орж исэн тэр үе ч гэсэн айгүйх юм хийж бүтээсэн одоо ч гэсэн айгүй юм хийж сая ч гэсэн амар их юм хийж бүтээлээ тэгээ бас айгүй юм суралцж байгаа байхгүй. Тэгэхээр хүн одоо юу вэ? Burnout гэдэг одоо энэ уналтын үе гэдгийг бол хүн болгон туулдаг. Хэдэн ч наснда туулж болно. Өсвөр нас 10 жил одоо тэр их сургууль, ажил дээр гарлаа 40 нас хүрлээ 50 нас хүрлээ хэдэн ч настай байхад тэр одоо burnout хийж болно. Одоо уналт хамгийн хүн уналтын хаан зэгт очиж болно. Гэхдээ тэрийг ингээд авсан цагт ингээд эргээд амир шинэ би new life гэж аахгүй. Тийм болохоор тэр уналтандаа удаан битгий гацаарай. Уналт бол байх ёстой зүйл. Чиний бүх мэдрэмжүүд байх ёстой. Чи мэдрэх ёстой. Чи яаж хүлээж авахаас шалтгаална. Чи ингээд чиний мэдэрж байгаа бүх мэдрэмжүүд шинэ үндэ ингээ 2 дахь удаага мэдэрж байгаа мэдрэмж чинь хүртэл 2 дахь удаага мэдэрч чал өөр өгөхгүй. Тийм болохоор одоо өөрийг хайрлах хэмжээ шин тий. Мэдрэмжүүдээ хайрал одоо хэцүү байгаа ч гэсэндээ ирээдүйд хэцүү байна гэсэн үг биш. Байнга хэцүү байна гэсэн үг биш. Дараа нь харахад гоё байдаг учраас та нар ингэ илүү одоо аз жаргалтай болох тэр алхмаа хийж гинэ гэж бодоод илүү их хичээгээрээ, илүү их аз жаргалтай байгаарай. Ингээд хэцүү байна гэд хойш суугаад одоо юу нэрээ готраад хөвтөдөөж болохгүй идэж унтаал тэгэл илүү дутуу юм хийхгүй ингээл хөвтөдөөж болохгүй яг тэр үедээ одоо илүү дутуу юмд яв юунд чамаагүй яв үндэ хүссэн юмдаа яв чамайг хин чараагүй тэгээд буруу зүйл биш те зөв зүйлдээ яв дуртай юмаа хий яг тэр burnout хийцэн байгаа үед бол дуртай зүйлээ хийх хэрэгтэй шинэ community-д орох хэрэгтэй тэгэл элдв бензин хүмүүстэй уулзаад те тэгээд сэтгэллээ хүмүүст ингээд илэрхийлэх хэрэгтэй би ингээд хэцүү байна надад ингээд хэцүү байна гэтээ би зүгээрээ гэх ингээд ярьж ах хэрэгтэй яг зүгээр биш байна гэж хэлээд уйлж болно хамаагүй за миний бүх зөвлөгөө бол ийм байна тавч тодорхой зэгцтэй байсан гэж найдаж байна за тэгээд амжилт баяртай дараа уулзъя